За, элэгний ер нь үрэвсэлт өвчин, элэгний хавдарын гол одоо бас шалтгаануудын нэг бол вирусын шалтгаант элэгний үрэвслүүд байдаг, элэгний хавдар байдаг. За, энэ дотор бол Монгол улсын хэмжээнд бол элэгний B, C, дельта вирусын халдвар бол өндөр бүртгэгддэг. За, тэгэхэд B вирусын вакцинд хамрагдсанаараа яах вэ гэхээр давхар дельта вирусын халдвараас сэргийлнэ. За, B вирусын бүрэн тун авсан хүн 10-аас 15 жилийн дараа одоо жилийн хугацаатай Б вирусын халдварт өртөхгүй байх боломжтой. Ингэснээрээ одоо цаашдаа элэгний хатуурал, элэгний одоо хавдар, халдвар зэрэг хүндрэлүүдээс сэргийлэх боломжтой. Бүр цаашлаад 15-аас 20 жилийн дараа хавдраар өвдөх эрсдэл <coughs> буурна. За, мөн одоо хамгийн эцсийн эмчилгээ болох элэг шилжүүлэн суулгах өртөг хүртэл өнөөдрийн хувьд бол 80-аас 100 гаруй саятай байгаа шүү дээ. Тэрнээс бол бас тийм одоо эдийн засгийн хувьд хүртэл иргэнд бол ийм ач холбогдолтой гэж бол үзэж байгаа.